үндэсний хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын Засгийн Газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн хот байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 5-р сарын 8-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлагч нийслэл Улаанбаатар хотын хүн амын хэд төвлөрөл хүрээлэн буй орчинд үзүүлж буй агаар ус хөрсний бохирдол, сөрөг нөлөөг бууруулах, эдийн засгийн тодорхой салбаруудыг тогтвортой хөгжлийн зорилтуудад нийцүүлэн хөгжүүлэх, хүн амыг эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор AeroCity болон Майдер шинэ хотуудыг Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг дэвсгэрт байгуулах нь зүйтэй гэж үзэн, хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. AeroCity хотын хувьд олон улсын шинэ нисэх онгоцны буудлыг даган хөгжих бөгөөд энэ хотын ойролцоо шинэ төмөр зам, олон улсын хурдны зам зэргийг байгуулагдахаар төлөвлөгдсөн. Мөн уг хотод шинэ онгоцны буудлыг түшиглсэн төрөл бүрийн үйлчилгээний газрууд, ажилчдын орон сууцны хороолол, ачаа тээвэр, логистикийн сүлжээний байгууламжууд байгуулснаар Монгол улсын гадаад худалдааны ачаа тээврийн сүлжээний хамгийн том Төв болон Улаанбаатар хотод төвлөрөөд байсан гадаад худалдааны ачаа тээврийн үйлчилгээ эрхлэгчдийн ихэнх нь энэ хот руу шилжиж Улаанбаатар хотын автозамын ачаад буурах ач холбогдолтой. Мөн Майдар хотод Их Майдар бурхны хөшөөт цогцолбор, кино үйлдвэрийн цогцолбор, түүний дагсан зочид буудал, музей зэрэг аялал жуулчлалын томоохон байгууламжуудыг байгуулахар төлөвлөсөн байгаа бөгөөд аялал жуулчлалын шинэ урсгал бий болохоос гадна зарим ихтэд сургуулиудыг уг хотод нүүлгэн шилжүүлэх боломжтой болно гэж хууль санаачлагч үзжээ. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хилцэх явцад улсын хурлын гишүүн Мегомбийн холд AeroCity хот нь олон улсын шинэ онгоцны буудлыг даган хөгжих агуулгаар тогтоолын төсөлд тусгах асуудлыг анхаарах, хотуудыг хэсэгжилсэн болон ерөнхий төлөвлөгөөг батлахдаа шинэ нисэх онгоцны буудлыг түшиглсэн төрөл бүрийн үйлчилгээний газрууд, ажилчдын орон сууцны хороол болон одоо байгаа дэд үтсийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэх, дэд үтсийн уялдаа холбоог хангах, үйлдвэрлэл, аялал жуулчлалын асуудлыг нэмж тусгах талаар улсын хурлын гишүүн Баасанхүү нутаг дэвсгэрийн хилийн цэсийг тогтоох асуудлаа эхэлж шийдвэрлүүлэх, хот байгуулах ажлыг хууль тогтоомжинд нийцүүлэх арга хэмжээг авч ажиллахад анхаарах талаар үг хэлж саналаа илэрхийлсэн болно. Хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсгийг эсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, хот байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгье. Та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баасан